За сайн бацхан уу. Та бүхэндээ шинэ өглөөний мэндийг хүргэе. Ингээд цуврал сургалтын хуваарьсаар өнөөдөр санх хөмрөг хөгжүүлэх бодлого гэдэг сэдвээр сургалтаа эхлэе. За өнөөдрийн сургалтын үед бол санх хөмрөг хөгжүүлэлтийн талаарх ерөнхий ойлголт, санх хөмрөг хөгжүүлэх бодлогын тухай ерөнхий ойлголт, зорилго, ач холбогдол, шалтгаан элементүүд, боловсруулах үе шатууд, жишээ анхаарах асуудлууд гэсэн ерөнхий агуулгын хүрээнд ярина. За тэгээд сургалтаа эхлэхээс өмнө Номын сангийн санх хөмрөг хөгжүүлэлт гэдгийг юу гэж тайлбарласан байна вэ гэдгийг Америкийн Номын сангийн холбооны тайлбарласнаар та бүхэндээ өргөе. Ингээд Номын сангийн санх хөмрөг гэдэг нь болохоор тухайн Номын сангийн хэрэглэгчдийн мэдээлэл, боловсрол, эсвэл амралт чөлөө цагийн хэрэгцээг хангах үс олон төрлийн мэдээллийн нөөц сангийн бүрдэл гэж тодорхойлсон байна. Тэгээд олон төрлийн мэдээллийн нөөц сангийн бүрдэл гэдэг нь болохоор бидний ойлгож байгаагаар бол хэвлэмэл бус бүх төрлийн энэ санх хөмрөг материалуудыг хэлж байна. За санх хөмрөг хөгжүүлэлт гэдгийг Номын сангийн мэдээллийн нөөц санг төсвийн үр дүнтэй зарцуулалтаар хэрэглэгчдэд хүртээмжтэй үр ашигтай байдлаар төлөвлөх, хөгжүүлэх, зохион байгуулах гэж тодорхойлсон байгаа. За Номын сангийн санх хөмрөг хөгжүүлэлт гэдэг бол мэргэжлийн маш олон талын, олон сэдвийг хамарсан ийм маш чухал суурь ойлголтууд байдаг. Тэгээд Номын сангийн санх хөмрөг хөгжүүлэлтэнд бол өөрөө Номын сангийн тулгуур үнэт зүйлүүд болсон мэдээлэл авах хэрэгчлөө, мэдээллийн тэгш хүртээмж, нээлттэй хүртээмж. Тэгээд Номын мэдээллийн үнэн бодит байдал, мэдлэгийг хойч үедээ өвлүүлэх гэдэг ийм тулгуур ойлголтууд бол маш чухал ийм суурь зарчмууд нь бол болдог. Тэгээд мөн энэ дээр болохоор мэдээллийн Номын санчдын мэргэжлийн ёс зүйн асуудлууд маш чухлаар тавигддаг. Тухайлах юм бол Номын сан өөрөө мэдээллийн нээлттэй тэгш хүртээмж гэдгийг чухалчлаад хүмүүст мэдээллийг саадгүй хүргэхийн зэрэгцээ уян нэмж зохиогчийн эрхийг хүндэтгэх тийм үү. Ийм олон талын ийм нарийн асуудлуудыг багтаасан ийм чухал суурь ойлголт юм аа. За тэгвэл санх хөмрөг хөгжүүлэлтийн үе шатуудыг санх хөмрөгийн бодлого руу орохоос өмнө би та бүхэндээ бас товчхон тайлбарлаж хүргэе гэж бодож байна. Энэ нь мэдээж Номын сангийн төрлүүдээ шалтгаалаад харилцан адилгүй арай хоорондоо ялгаатай байдаг боловч ерөнхий бүтцийн хувьд үе шатуудын хувьд бол нэгдүгээрт нь үйлчлүүлэгчийн эрэлт хэрэгцээг тодруулах. За энэ дээр Номын сангийн санх хөмрөгийг бүрдүүлэх хамгийн суурь шалтгаан нь үйлчлүүлэгчдийнхаа эрэлт хэрэгцээнд нийцсэн чанартай мэдээ материал бүтээгдэхүүнээр үйлчлүүлэгчдээ хангах гэдэг ийм тулгуур зарчмын хувьд бол хамгийн чухал ойлголт нь энэ үйлчлүүлэгчдийн эрэлт хэрэгцээг тодруулах ийм суурь шат байдаг. За дараагийн шат нь болохоор санх хөмрөгийн бодлого. За тэгээд санх хөмрөгөө сонгох, худалдаа авалт, бүрдүүлэлтийг хийх. Тэгээ мөн боловсруулах, санх хөмрөгөө сурталчлах, таниулах, санх хөмрөгөө үнэлэх, шинжлэх, хадгалалт хамгаалалтын асуудал. Тэгээ мөн чанарын шаардлага хангахгүй байгаа үн цэнэ алдсан бүтээгдэхүүнүүдийг санх хөмрөгөөс хасах. Тэгээ эцсийн сүүлийн шат нь болохоор процессыг бүхэлд нь үнэлж цэгнэх асуудлуудаа эргээ харах ийм нарийн олон үе шаттай ийм ойлголт байдаг. Тэгээд энэ санх хөмрөг хөгжүүлэлтийн хувьд бол их сургуулийн Номын сан мэдээллийн шинжилх ухааны магистрийн хөтөлбөрийн нэг бүтэн семестрийн хичээл болж ордог ийм чухал суурь ийм хичээл болдог. За тэгээ өнөөдөр бид энэний энэ хөгжүүлэлтийн хоёр дахь шат буюу санх хөмрөгийн бодлого гэдэг дээр төвлөрч олон талаас нь тайлбарлахыг оролдох юм аа. За санх хөмрөг хөгжүүлэх бодлогогүй Номын сан бизнес төлөвлөгөөгүй бизнес эрхлэгчтэй адил гэж Номын сангийн орчин үеийн Номын сангийн экспертүүдийн нэг Пеги Джонсон тодорхойлсон байгаа. За ингэхдээ болохоор санх хөмрөг хөгжүүлэх бодлоготой байх, оновчтой санх хөмрөгийн бодлоготой байх хоёр бол эрс ялгаатай гэж хэлсэн. За энэ санх хөмрөгийн хөгжүүлэлт менежментийн үндэс гэсэн өөрийнхөө энэ бүтээл дээр ингэж тайлбарласан. Тэгээ өнөөдрийн лекцийн хувьд бол энэ бүтээлээс гадна бусад мэргэжлийн суурь бүтээлүүдийг ашиглаж та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаамаа. За санх хөмрөг хөгжүүлэх бодлогыг Пеги Джонсон цааш нь юу гэж тайлбарласан бэ гэхээр Номын сангууд ном бусад материалуудыг сонгох журам,
сонгох шалгуур үзүүлэлтүүд ном бүтээлийг одоо сан хөмрөгөөс хасах, хандив авах зарчмуудыг заасан албан ёсны бичиг баримт гэж тайлбарласан. За би энэ дээр нэг албан ёсны гэдгийг тодруулах юм бол энэ өөрөө одоо номын сангийн удирдах зөвлөл ч юм уу яг тийм номын сангийн удирдлагаар баталгаажсан ийм баталгаажиж одоо олон нийтэд дэлгэсэн ийм албан ёсны бичиг баримт юм аа. За тэгээд энэ нь болохоор мэдээлэл хамгаалах гэсэн ерөнхий зорилготой гэж Пеги Джонсон үзсэн. За мэдээлэх гэдгийг тодруулах юм бол энэ одоо номын сангийн одоо сан хөмрөг хөгжүүлэлттэй холбоотой өдөр тутмын үйл ажиллагааг зохицуулахад номын санчид одоо мэрэгчлэнүүдийг барих одоо гарын авлага болдог нэг талаар нөгөө талаар бол одоо номын сангийн үйлчлүүлэгчид харилцагчдад одоо тухайн номын сан ямар зарчмаар тэгээ ямар тэргүүлэх чиглэлүүдээр яаж сан хөмрөгөө бүрдүүлдэг вэ гэдгийг одоо нээлттэй мэдээллийн шинж үүрэг гүйцэтгэдэг. Хоёрдугаарх нь болохоор хамгаалах. За хамгаалах гэдгийг та бүхэн зарим нь жоохон гайхаж хийж магадгүй. Энэ дээр тодруулах юм бол тухайлах юм бол одоо сан хөмрөгтэй холбоотой альва маргаан санал одоо гомдол байж болно. Энийг бол энэ сан хөмрөг хөгжүүлэх бодлогоор шийдвэрлэдэг. Тухайлбал одоо ихтэй сургуулийн нэг оюутан нийтийн номын санд нэг жижигвтэр дүүргийн нийтийн номын санд ирээд эрдэм шинжилгээний нарийн бүтээл асууж болно. Тэгээ асуугаа танаа номын санд хэрвээ энэ байхгүй байна гэдэг асуудлыг тавьж болно. Тэгэх юм бол одоо манайх сан хөмрөгийн хувьд одоо олон нийтэд үйлчлэх те одоо эрдэм шинжилгээний одоо нарийн тийм бүтээлүүдийг бүрдүүлэх юм чиг үүрэггүй гэдэг одоо сан хөмрөгийн бодлого заасан тэр хэсгүүдийн үзүүлэлт тайлбарлаад одоо үйлчлүүлэгчдийн санал гомдлыг шийдэх боломжтой. За тэгээ сан хөмрөг хөгжүүлэх бодлого бол хэдийгээр одоо албан ёсны ийм бичиг баримт боловч энэ өөрөө одоо маш ойлгомжтой нийтэд одоо мэдээлэх үүргийнхаа хүрээнд бодиттой ийм хүртээмжтэй ил тод байх хэвээр. Тэгээ хэвчлэн дэлхийн дахны номын сангууд бол энэ сан хөмрөг хөгжүүлэх бодлого хэвчлэн вебсайтн дээр ийм нээлттэй хэн бүхэн аваад ашиглах боломжтойгоор байршуулсан байдаг. Тэгээд номын сангийн бүх ажилтан ашиглаж хэрэгжүүлэх боломжтой юм гарын дор байх хэвээр. Яагаад гэвэл өдөр тутмын ажилд нь ашиглагддаг учраас. За тэгээд сан хөмрөгийн хүртээмжтэй холбоотой бүхий л үйл ажиллагааг ийм зохицуулдаг бодлогын маш чухал баримтчиг байт юм аа. За ерөнхий одоо зорилгоодын хувьд бол сан хөмрөгийн бол оновчтой төлөвлөх, тэгээд төсөв санхүүг бол оновчтой төсөвлөх, тэгээд сонгох номын сангийн сан хөмрөгөөс хасах, оновчтой шийдвэр гаргах, олон нийтэд харилцах гэвчлэн одоо иймэрхүү зорилгооттой байдаг сан хөмрөг хөгжүүлэх бодлого өөрөө. Тэгээд энэ олон нийтэд харилцах гэдгийг нь жоохон тодруулах юм бол тухайлах юм бол одоо энэ талуудын хувьд энэ сан хөмрөг хөгжүүлэх бодлоготой бол номын сангийн удирдлага ажилтнууд, олон нийт, хэвлэн нийтлэгч, борлуулагчид гэх мэт одоо номын сантай харилцдаг бүхий л одоо талууд ийм оролцдог бүхий л талуудын одоо ийм харилцааг сан хөмрөгийн бодлоготой зохицуулсан чухал бичиг баримт байдаг учраас өөр одоо мэргэжлийн нарийн ур чадвар шаардсан нэлээ одоо бодож дүгнэж анализ хийж халахын тутамд нэлээ одоо шинжилж хөгжүүлж явах хэрэгтэй ийм бичиг баримт байдаг. За тэгээд сан хөмрөгийн тийм тусдаа бодлоготой байх одоо суурь шалтгаануудаас би та бүхэндээ товчхон танилцуулъя. За нэгдүгээрт нь бол одоо номын сангийн алсын хараа, эрхэм зорилго, стратеги төлөвлөгөөтэй одоо нягт уялдсан. Тэгээд үйлчлүүлэгчдийнхээ эрэлт хэрэгцээнд нийцсэн оновчтой сан бүрдүүлэхэд бол маш чухал ач холбогдолтой. Хоёрдугаарт нь төсвийн үр ашигтай зарцуулалт. Энэ дээр ялангуяа одоо манай номын сангуудын төсөв санхүү ер нь бол одоо ийм бас тэр болгон хангалттай байдаггүй. Тэгэхээр оногдсон ингээд багахан төсөвтэй үр ашигтай худалдаа авалт хийх. Тэрэндээ одоо маш чанартай сан бүрдүүлэхэд бол ийм тустай бодлоготой бол маш чухал. Мөн ном материалыг сонгох хэсэх ийм яг нэгдсэн ийм стандарт гэдэг утгаараа маш өндөр ач холбогдолтой. Тэгээ мөн хадгалах, өвлүүлэх ийм тэргүүлэх чиглэлүүдийг тодорхойлдог. Манай номын сангуудын бас нэг үндсэн үүрэг нэг бол ийм үн цэнтэй мэдээлэл одоо сан хөмрөгийг хойч үедээ өвлүүлэн үлдээх байдаг. За дараагийн одоо суурь шалтгаанууд нь бол харилцаа хялбар төхөн болгоно гэж байгаа. Түрүү өмнөх слайдн дээр одоо дурдсанчлан энэ номын сангийн бүх талын стейкхолдеруудтай харилцагч үйлчлүүлэгч одоо гэдэг номын сангийн үйлчлэгээ одоо ажил үйлчлэгээд холбоотой бүх талууд ингээд оролцдог гэдэг утгаараа эднэрт
одоо нэгдсэн нэг мэдээлэлтэй болох тий. Энэ сан хөмрөгийн ер нь ямар бодлоготой яаж зохицуулдаг гэдгийг одоо тэр харилцааг одоо ойлгуулахад маш хялбар төхөм ийм гүүр болсон юм бодлогын бичгээр мөн санал гомдлыг шийдэх аргачлал болно. Төрийн бие бас товчхон тайлбарлсан. Мөн хамтарсан сан хөмрөг хөгжүүлэлтийг зохицуулах. За хамтарсан сан хөмрөг хөгжүүлэлт гэдэгтэр энэ бол одоо дэлхийд дахинд хэрэглэгдэж байгаа маш түгээмэл арга. Тухайлах юм бол одоо дүүргийн нийтийн номын сангууд хоорондоо хамтраад мөн одоо томоохон одоо сүлжээ нийтийн номын сангууд тийм нийтийн номын сангууд сүлжээнүүд хоорондоо хамтраад одоо нэгдсэн нэг системээр худалдаа авалтгийг хоорондоо одоо сан хөмрөгөө солилцох гэдэг юм. Энийг зохицуулахад бол маш чухал ач холбогдолтой. За тэгээд мөн одоо номын сангийн материал бүрдүүлэхэд бол санхүүжилт тусахад дэмжлэг болно. За энийг та бүхэн бас гадарлаж байгаа бох. Яг тэгэхээр одоо номын санд бол фандрайзинг буюу санхүүжилт тусах бол түгээмэл ийм үйл ажиллагаануудын нэг. Одоо тэр дундаа одоо яг хүмүүсийн дунд бэрэлт хэрэгцээ байгаа материалуудыг өөрийн төсвөөр авахаас гадна ингэж бусдаас одоо гадны байгууллагууд дэмжигчид уншигчдаа сандив босгож ингэж цаг хөмрөгөө бүрдүүлэх бол бас энэ маш түгээмэл ийм нийтлэг туршлага байдаг. Тэгэхээр одоо энийгээ тайлбарлах хүмүүст ойлгуулах ямар тэргүүлэх чиглэлээр юу бүрдүүлэх гэдгийг одоо ингэж хүмүүст тодорхой танилцуулахад бол маш чухал үүрэгтэй. За тэгвэл одоо сан хөмрөг хөгжүүлэх бодлогод одоо тусгах зайлшгүй шаардлагатай ямар хүчин зүйлүүд байд юм бэ гэдгийг би та бүхэндээ бас товчхон тайлбарч хүргэе. Энэ мөн ялхаагүй одоо номын сангийн төрөл хэлбэрүүдээс шалтгаалаад харилцан адилгүй байдаг. Гэхдээ одоо ерөнхийд нь ингээд яг нийтлэг зарчмуудыг нь авч үзэх юм бол одоо байгууллагын стратегийн тэргүүлэх чиглэлүүдийг баримтлах. За энэ дээр би түрүүнд дурдсанчлан одоо байгууллагын алсын хараа, эрхэм зорилго, стратеги төлөвлөгөөнүүдийн тэргүүлэх чиглэлийг бол нэрнтэй нь яг төвлөсөн байх хэвээр. Мөн хууль тогтоомжид заасан чиг үүрэг чиглэлийг бол тодорхой тусгасан байх хэвээр. Тухайлх юм бол манай үндэсний номын сангийн хувьд бол одоо Монголын ард түмний бичиг үсгийн дурсгал, бичиг үсгийн одоо хөсгөн үнэтэй дурсгалуудыг хадгалах, хамгаалах, түгээн дэлгэрүүлэх юм үүрэгтэй. Энэ нь өөрөө номын сангийн хувьд бол бусад хуулиудад заагдсан байдаг. Тэгэхээр энэ чиглэлүүдийг тусгах гэсэн үг. Мөн бусад номын сантай одоо хамтын ажиллагаа төлөвшлөл одоо ялангуяа түрүүн би хэлсэн. Одоо тэр сан хөмрөгийн хамтарсан одоо хөгжүүлэлт гэх юм уу ийм хөгжүүлэлтийг одоо туршлагыг авч явж байгаа бол энийг тодорхой заах хэрэгтэй. Мөн сан хөмрөгийн тэргүүлэх чиглэлүүдийг зайлшгүй тусгах хэрэгтэй. За мөн одоо сан хөмрөгийнхөө онцлог давуу тал өнөөгийн байдлыг тусгах хэрэгтэй. Мөн сан хөмрөгийн мэдээллийн нөөц сангуудыг хүргэх арга хэлбэр нь бол тодорхой яг мэдээлэх үүргийнхаа өрөөнд тодорхой байх хэрэгтэй. Тэгээ сан хөмрөгийн сэдвийн чиглэл, хэлбэр, төвшин, хэл тэгээ хэрэглэгчдийн бүлгийн тодорхойлт гэсэн ийм зүйлүүдийг бол сан хөмрөг хөгжүүлэх бодлогод зайлшгүй одоо тусгах шаардлагатай байдаг. За сүүлийн хоёр дээр та бүхэнд одоо тодруулах хэлэхэд тухайлах юм бол одоо эрдэм шинжилгээний номын сангуудын хувьд сэдвийн чиглэлэхэд одоо бүхэл одоо судалгаа шинжилгээний чиглэлээр тэгээд цахим хэлбэрээр байх юм уу, хэвлэмэл хэлбэрээр байх юм уу тэр хэлбэрүүд. Тэгээд төвшин нь болохоор одоо эрдэм шинжилгээний агсан төвшний бүтээл байх юм ямар бүтээл байх вэ? За тэгээд хэлээд хувьд ямар хэл дээр төлхөө одоо сан бүрдүүлэх үү гэдэг нарийн заасан. Тэгээд хэрэглэгчдийн бүлгийн хувьд ихтэй сургуулийн номын сангийн хувьд бол мэдээж одоо шууд хэрэглэгч тэгэхээр ихтэй сургуулийн одоо оюутнууд багш нар одоо ажилдаа албаа агчд байх. За энэ болгоныг ингээд тодорхой заасан байх хэрэгтэй гэсэн. За одоо сан хөмрөг хөгжүүлэлтийн одоо бодлогын ерхий бүтцийг би та бүхэндээ танилцуулъя. Энэ мөн ялгаагүй одоо номын сангуудын төрөл хэлбэрээс хамаарат төрөл хэлбэр одоо амрах хүрээнээс хамаарат харилцан адилгүй байдаг. Гэтэ одоо ерхий зарчим одоо бүтцийн үед бол мэдээж удирдгал байх хэвээр. Удирдгал хэсгээр ерхий танилцуулах тэгээд үйлчлүүлэгчтэй хамрах хүрээг бол хамрах хүрээ зааж өгөх хэрэгтэй. Мөн үйлчлүүлэгчтэй эрэлт хэрэгцээг энэ дээр дурдах хэрэгтэй байдаг. Одоо энэ бол яг тусдаа бүлэг болж орохыг би хэлж байгаа. Тэгээ мөн сан хөмрөгийн тодорхойлолт өнөөгийн байдал сан хөмрөгийн зорилтуудаа бол танилцуулах хэрэгтэй. Мөн ном бүтээл сонгох шалгуур үзүүлэлтүүдээ бол маш тодорхой юм нарийн зааж өгөх хэрэгтэй. Энэ бол өөр ингээд бүтэн одоо юу гэдгийг өөр нэг сэдвлэгц байх боломжтой. Ийм за тэгээ мөн одоо худалдан авалт хийх зарчмууд худалдан авалтын зарчмууд тэгээ бэлэг хандив одоо номын санд бол бэлэг хандив ялангуяа номын хандив бол маш хэрдэг. Тэгээд энэ хандивыг ямар хэлбэрээр яаж авах вэ?
дотроо яаж үнэлэх үү гэвэл энэ дотроо ингээд задарсан маш нарийн залтуудтай. За тэгээ сан хөмрөгийн зохион байгуулалт, сан хөмрөгөөс одоо актлах те сан хөмрөгийн хөмрөгтөл, сан хөмрөгөө дүн цэн ач холбогдлого болсон бүтээлүүдийг бол хасалт хийх энэ журмууд бол нарийн байх хэвээр. Мөн одоо номын сангийн материалуудыг хөө хилцэх гэж. За энэ дээр та бүхэн гайхаж ирж магадгүй. Төрөө би бас нэг зохисгонд дурдсан. Энэ дээр тухайлах юм бол номын сангийн материал танад одоо ийм материал байхгүй юм ч тийм альсвал энэ материал танай номын санд одоо чиг үүргийн өвдөл байх ёсгүй гэсэн ийм саналууд үйлчлүүлэгчдээс ирж болно. Тэгвэл одоо тэр саналуудыг шийдвэрлэхэд одоо номын сангийн сан хөмрөг хөгжүүлэх бодлогын энэ журмыг баримталж шийдвэрлэнэ гэсэн үг. За тэгээ сүүлд нь бол бодлогыг шинжлэх журам хугацааг тодорхой заасан байдаг. За шинжлэх журам гэдэг дээр яагаад өөрөө одоо номын сангийн үйлчлүүлэгчдийн эрэлт хэрэгцээ сан хөмрөг одоо бүтээгдэхүүн хэлбэрүүд бол өдөр тутам ингээд хөвсөж байгаа энэ үед бол энэ одоо сан хөмрөгийн бодлогыг одоо оновчтой цаг тухайд нь шинжлэх гэдэг бол хамгийн чухал байдаг. За тэгээд энэ дээр шинжилсэн хугацаануудыг бас тодорхой заасан байдаг сан хөмрөгийн бодлого дээр анх хэдэн онд гарсан хэдэн онд ингээд шинжлэгжсэн байдгийг одоо нийтэд яг ингээд тодорхой мэдээлсэн байдаг юм аа. Энэ бол маш чухал юм аа. За ингээд би жишээн дээр тайлбарлая. За энэ дээр Мельбурний их сургуулийн Австралийн Мельбурний их сургуулийн номын сангийн сан хөмрөг хөгжүүлэх бодлогын юм хуудас харагдаж байна. За ингээд вебсайтаараа нээлттэй мэдээлсэн. За миний одоо дурдсан хэсгүүд энд жишээлбэл энэ overview гэдэг энэ удирдгал хэсэг те энэ дээр ерөнхий танилцуулга юмнууд нь ингээд дотроо байж байгаа жишээтэй. За тэгээд доошо ингээд хэсгүүд нь ингээд тусдаа ийм холбоосоор орцсон. Тухайлх юм бол энэ ихэнд нь хандив бэлэг одоо гэрээслийн журам гэдэг жах чи. Дараагийнх нь хоёр дахь хэсэг нь болохоор электрон санг одоо бүрдүүлэх журам гэдэг юм. Энэ нь өөрөө ямар ач холбогдолтой гэдэг нэг ийм урт билээсээ урт ийм журам байснаас тусдаа ийм холбоосоор ингээд гэх юм хүмүүст илүү ойлгомжтой. Тухайлх юм бол одоо электрон сан бүрдүүлэх журам л одоо тэр хүн тэр мэдээллийг авах чухал байх юм бол зөвхөн энэ холбоосоор бол тэр хэсгийг харчихна гэсэн үг. За мөн одоо энэ сан хөмрөг хөгжүүлэхийн бодлогын ерхий заалтууд журмуудаас гадна тэрнтэй шууд холбогдох ийм журмуудыг нь бас ингэж хавсаргаж өгсөн байгаа. Тухайлх юм бол энэ дээр дижиталчлалын журам байж ах жишээтэй. За дараагийн жишээ энэ дээр Солонгосын үндэсний номын сангийн жишээ байж байна. За Солонгосын үндэсний номын сангийн хувьд бол ингээд англи хэлээр тийм мэдээ солонгос хэлээр байгаад мөн ийм одоо дэлхийд дахинд одоо харилцдаг ийм том номын сангийн хувьд бол бас энэ англи хэлээр сан хөмрөгийн бодлого нь байж ах жишээ тийм. Энэ дээр ялгаагүй одоо Мельбурний сургуулийн номын сантай ялгаагүй ингээд голлох хэсэг заалтуудыг ингээд тусдаа холбоосоор ингээд оруулаад өгсөн. За эхний хэсгийн энэ дээр дэлгэцэн дээр ингээд хараад үзэх юм бол энэ дээр одоо сан хөмрөг хөгжүүлэх бодлогын зорилго одоо ерөнхий чиглэл гэдэг юм уу. Ингээд энэ ерөнхий хэсгүүд нь болохоор ингээд тусдаа дэд хэсгүүдээс бүтээд энэ дотроо ингээд нарийн задраад гээд явц ийм жишгтэй байдаг. За энэ дээр одоо та бүхэн сонирхолтой түрүү миний танилцуулсанчлан одоо хамтарсан сан хөмрөг хөгжүүлэлтийн стратеги гэдэг тусдаа хэсэг байж байгаа. За энэ дээр одоо Солонгосын үндэсний номын сангийн хувьд бол дэлхийн томоохон үндэсний номын сангууд те тухайлх юм бол Конгрессийн номын сан, Британий номын сан гэдэг юм. Энэ том одоо үндэсний номын сангуудтай хамтарч ажиллаад одоо хамтарсан сан хөмрөг хөгжүүлэлтэн дээр л ажилладаг. Хоорондоо одоо мэдээлэл солилцох, нөөц сан хөмрөгөө солилцох одоо худалдаа авалт хийх гэдэг юм. Мөн одоо дотоод номын сангууд тэр мэдээллийн байгууллагатайгаа консорциум болж ингэж хамтарч ажилладаг. Тэгээ энэ бол өөрөө одоо дэлхийд ихний ийм шилдэг жишг болж ингэж орж ирж байгаа. Ийм сайхан одоо тэргүүн туршлага байгаамаа. За ингээд сан хөмрөг хөгжүүлэх бодлогыг боловсруулах болон бодлого үе шат гэдэг хэсэг рүү оръё. За энэ бол нэг үндсэн 5-6 үе шатаас бүрддэг. За мэдээж одоо номын сангийн хэлбэрүүдээс шалтгаалаад харилцан адилхан өөрөөрөө. Тэгээ ерөнхийдөө одоо нэгдүгээр эхний шатнд л удирдамж гаргах. Энийг бол удирдлагатай танилцуулаад номын сан дотроо бол комисс байгуулах хэрэгтэй. За энэ өөрөө мэрэгчлийн нарийн ур чадвар сарцсан олон төрлийн мэдлэг мэдээлж харсан юм адармаатай ярвагтай ажил байдаг учраас ганц хүмбэл хийх боломжгүй. Энэ дээр одоо олон одоо салбарын мэрэгчлүүдээр бүрдсэн комисс байгуулна. За комисс байгуулад ажил үүргээ бол хуваарлах. За энэ бол ингээд нэгдүгээр
2 дугаар шатанд бол мэдээлэл цуглуулах. За энэ мэдээлэл цуглуулах шатанд бол одоо сан хөмрөг хөгжүүлэх бодлоготой шууд холбоотой энэ бодлогын баримтчгүүд те энэ дээр номын сангийн стратеги төлөвлөгөө холбогдох журмуудаа эргийг харах нэгтлэх эндээс одоо чухал заалтуудыг жагсаах. За тэгээ сан хөмрөгийн зорилтууд сонгох шалгууруудаа гаргах. За энэ бол 2 дахь шат. За 3 дахь шатанд бол хэрвээ одоо сан хөмрөгийн бодлогыг аль эрт хөгжүүлсэн номын сан байх юм бол энэ дээр өөрчлөлтүүдийг хэлсэн. Одоо ямар өөрчлөлт оруулах вэ? Одоо хэрэглэгчдээс авсан судалгаа одоо стратеги бусад зүйл одоо бусад хүчин зүйлүүдтэйгээ хамаарат ямар хэсэгт нь өөрчлөлт хийх үү гэдгээ бол шийднэ. Тэгээ мөн стратеги төлөвлөгөөг бол дахин нягтлаад за эндээс ингээд орхигдуулсан те сан хөмрөг хөгжүүлэх бодлоготой одоо орхигдуулсан зүйл юу вэ? Хэр одоо уялдаа холбоотой байна гэдгийг нэгтлэн. Тэгээд мөн өөрчлөлт шаардлагатай зүйлсүүдээ бол ингээд нарийн тэмдэглэнэ 3 дугаар шатанд. За 4 дахь шатанд болохоор бодлогын төслийг гаргах. За бодлогын төслийг ерөнхийдөө энэ драфт одоо яг үндсэн одоо юг бодлогынхаа одоо бичиг баримт ингээд боловсруулна гэсэн үг. Энд одоо нэг анхаарах чухал зүйл нь болохоор бусад номын сангуудын туршлагаа судлах. Ялангуяа дэжил төстэй номын сангуудаас. Эзэм шинжилгээний номын сан байх юм бол бусад орнуудын эзэм шинжилгээний номын сангуудын сан хөмрөг хөгжүүлэх бодлогоудаас туршлага судална гэсэн. Тэгээд мөн одоо цаасан дээр өмнө нь боловсруулсан юм шатуудаа одоо тэр зүйлсээ одоо цаасан дээр буулгах. Тэгээд энэ дээр өөр нэг анхаарах маш чухал зүйл нь болохоор дээш гадны номын сангууд дотооддоо ингээд харилцан туршлага судлах ч гэсэн өөрийнхөө одоо номын сангийн онцлогийг бол тусгах. Тэгээд хэрэглэгчдэд нэгдсэн тэр онцлогийг тусгах бол маш чухал, амин чухал ийм үйл ажиллагаа тийм аа. За ингээд дараагийн буюу одоо 5 дугаар шатанд бол номын сангийн өдөр дах зөвлөлөөр татлуулна. Энэ өөрөө нэг албан ёсны бичиг баримт учраас. Тэгээд өдөр дах зөвлөлд бол одоо өргөн бариад танилцах хугацааг бол хангалттай өгөх ёстой. Тэгээд танилцаа тэднийхээ санал зөвлөмжийг тусгаад сүүлийн үйлдвэрийг гаргаж ингээд батална. Тэгээд номын сангийн өдөр дах зөвлөлд энэ дээр нэг зүйл одоо сонирхолтой номын сангийн одоо өдөр дах зөвлөлийн хувьд бол маш өндөр одоо мэргэжлийн болоод ажлын дадлаг туршлагатай эксперт төвшний хүмүүс л ажилладаг. За 6 дугаар шатанд бодлогыг шинжлэх. За энэ дээр төрийн зохис дурдсанчлан одоо хэрэглэгчтэй эрэлт хэрэгцээ бол ингэж өөрчлөгдөж сан хөмрөг одоо мэдээллийн нөөц сан энэ одоо хэлбэрүүд нь ингэж өөрчлөгдөж алхам тутамдаа шинжлэгдэж байгаа ийм үед бол одоо энэ бодлогоо шинжлэх, жил тутам мэргэжний ахтлах. Тэгээд түүнээс гадна одоо энэ шинжилсэн зүйлс одоо энэ чиг хандлагын ажилтнуудаа танин мэдүүлэх одоо тогтмол сургалт зохион байгуулах маш чухал юм байдаг. За энэ ерөнхий жишг бичиг баримтуудыг л би энэ Айдахогийн номын сангуудын хорооноос ингэж авсан. Тэр энэ доор вебсайтын холбоос харагдаж байна. Та бүхэн энүүгээр ороод харах боломжтой. Англи хэл дээр энэ илүү дэлгэрэнгүй байгаа. За тэгвэл манай хувьд ямар байна? Манай номын сангууд ямар байна? Тийг би нэлээд бас энэ сургалтын материалыг бэлдэх явцдаа нэлээд анзаарч ажиглаж харлаа. За энэ дээр одоо юу бодлогын төвшөнд бол тоолох юм бол энэ номын сангийн хууль дээр 5 дугаар бүлэгт бол номын сангийн сан хөмрөг гэдэг энэ дотроо 16 дугаар зүйл нь номын сангийн сан хөмрөг бүрдүүлэлт 17 дугаар зүйл нь номын сангийн заавал авах хувь гэх мэтлэн юм ерөнхий заалтуудыг бол номын сангийн тухай хуулинд тусгасан байсан. За манай одоо гол одоо толгой номын сан үндэсний номын сангийн хувьд энэ вебсайтн дээр үндэсний номын сангийн тухай гэдэг зэсэн дээр үйлчлэгээний журам гэдэг хэсэгт үйлчлэгээний журам дотор одоо уншлагын танхимаар үйлчлэх ингээд үйлчлэгээр нэлээд олон журмуудын нэлээд төгсгөл хавцаа Монгол улсын үндэсний номоос ном хэвлэл бүрдүүлэх журам гэдэг юм тустай журам байсан. Та бүхэн одоо үзэж танилцаж амжааг хүмүүс энэ зэсээр ороод энэ журамтай танилцаарай. Тэгээд миний хувьд одоо энэ дээр санал болгоход бусад номын сангуудаа ч гэсэн ер нь одоо энэ сан хөмрөг бүрдүүлэх сан хөмрөг хөгжүүлэх одоо бодлогын хувьд бол яг тусдаа дэд зэс болоод орсон бол нэлээд оновчтой. Хүмүүс олж одоо уншихад илүү төхөмтэй юм аа. За Монгол Улсын их сургуулийн номын сангийн вебсайтаар орсон. За Монгол МОС-ийн номын сангийн вебсайтын дээр тавьсан 4 журам одоо дотоод журмын хувьд бол нэг ийм цогц журам энэ МОС-ийн
захирлын тушаалаар баталсан ийм журам. Энэ журам дотор бол одоо ийм багц журам байсан. Гэхдээ дотор нь одоо юу гэдэг нарийн ялгсан одоо сан хөмрөг хөгжүүлэх бодлого гэсэн тийм тусдаа бодлого бол байгаагүй. Энэ дээр сан хөмрөг хөгжүүлэлттэй холбоотой ийм хэсгүүд бол байсан. Тэгэхээр энэ нь ингээд тусдаа журам болоод гарах юм бол маш холбогдолтой. Ялангуяа одоо шиг ийм журам гарах юм бол их чухал юм аа. За ингээд эцэст нь би та бүхэнд нэг баруун шиг тоног сургуулийн мэрэгчлэтнүүдийн судалгааны нэг хэсгийг хуваалцъя гэж бодож байна. За баруун шиг тоног сургуулийн мэрэгчлэтнүүд одоо Монголд хэд удаа ирж Америкийн Монгол судлалын төв боловсролын сургуультай хамтарч бол номын санчидын мэрэгжил дээгчдүүд хэд хэдэн сургалтыг зохион байгуулсан байгаа. За энэ мэрэгчлүүд энэ сургалтыг зохион байгуулж явахдаа бол гол томоохон номын сангууд, бас жижиг номын сангууд, хувийн номын сангаар хүртэл орж ийм Монголын номын сангуудын ийм судалгааг хийсэн. Ерөнхий одоо үнэлгээ, ийм assessment хийсэн байгаа. За тэгээд энэ assessment бол яг энэ доор харагдаж байгаа холбоос дээр бол яг дэлгэрэнгүй та бүхэн холбоосоор нь ороод ер нь энэ assessment-тэй танилцах боломжтой. За энэ дээр нэг одоо чухал анхаарал татсан нэг зүйл байсан энэ яг энэ сан хөмрөг хөгжүүлэлттэй холбоотой ийм санал төвшүүлсэн байсан. Энэ дээр болохоор юу гэж энэ хүмүүс одоо ямар санал төвшүүлсэн байсан бэ гэхээр ерөөхдөө одоо Монголын номын сангууд бол тодорхой бодлого стратегиэр хэрэглэгчдийнхээ эрэлт хэрэгцээнд одоо тулгуурлан энэ сан хөмрөгөө бүрдүүлэх. Ялангуяа одоо ийм сан хөмрөгт ирж байгаа хандивуудад бол ийм цензуртэй хандах гэдэг ийм саналыг төвшүүлсэн байсан. За би дараагийн слайдн дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлая. Энэ дээр энэ мэрэгчлүүд юу гэж үзсэн байсан бэ гэхээр хандив бол Монголын номын сангуудад хандиваар ном бүрдүүлэх, хандиваар сан хөмрөг бүрдүүлэх бол маш өндөр ач холбогдолтой одоо гол үүрэгтэй ажил байт юм байна. Гэсэн хэдий ч одоо чанарын шаардлага тэр бүр хангагддаггүй материалууд ирдэг гэдэгтэр номын санчид бол дуу нэгтэй байсан. За тэгээ ийм учраас стратеги номын сан хөмрөг хөгжүүлэх юм тусдаа бодлоготой тэрийг одоо практикт хэрэгэлдэг. Тэгээ стратеги суурилсан юм шийдвэрүүд гаргадаг. Тэгээ ялангуяа одоо хандивт бол ийм цензуртэй ханддаг. Тэгээд яг энэ чиглэлээр сургалт судалгаа хийх нь бол зайлшгүй чухал ийм ажил юм аа гэдгийг энэ дээр хандсан байсан. За энэ дээр би нэг хандивт одоо цензуртэй хандах гэдэг дээр нэг жоохон тодруулах гэх юм бол одоо гадны дэлхийн номын сангууд бол номын санд ирж байгаа хандивыг ялгаагүй одоо сан хөмрөгийг бүрдүүлдэг одоо бүх тэр дүрм журмынхаа дагуу үнэлж цэгэндэг. Яг л энэ өөрөө нөгөө номын сангийн үндсэн бүтээл өмч одоо хөрөнгөөлж цаашдаа хадгалт хамгаалт гэвчтэй олон одоо дэд зардлуудыг дагуулдаг. Ийм учраас хандивт бол маш цензуртэй хандаж яг үндсэн одоо ном худалдаж авч байгаа ном шиг яг ийм цензуртэй ханддаг. Тэгээд одоо хэрвээ шаардлага хангахгүй хандив ирэх юм бол шууд буцаах гэдэг юм. Энэ хандив одоо номын сангийн энэ сан хөмрөг хөгжүүлэх бодлогот бол хандив одоо бэлэг гэрээслэл гэж тусдаа заалт орсон байдаг нь бас ийм учиртай юм аа. За ингээд эцэст нь та бүхэндээ нэг хэсгийг хуваалцъя. Сан хөмрөгийн бодлогыг сайтар боловсруулбал сан хөмрөг хөгжүүлэлттэй холбоотой их ажлыг хийж гүйцэтгэхэд гол аргачлал болж өдөр тутам ашиглагддаг юм аа гэж энэ Австралийн номын сангуудын сан хөмрөг хөгжүүлэлтгээд энэ өгүүлэлт дурдсан байсныг хуваалцъя. За ашигласан материалуудын хувьд за би энэ дээр гол ашигласан материалуудаа дараа нь та бүхэнд комментээр нээлттэй хуваалцсан. Ингээд маш их баярлалаа. Ингээд асуулт байх юм бол хариулахад бэлэн байна. Асуултаа бичгээр бэлдээнэ үү?